За, сайн байцгаана уу? Ингээд 37 дахь удаагийн Намын баярт залуу социологч клуб оролцож байна. Одоо бүгдээрээ манай асуудал руу явцгаая. За, Зулаа бид хоёр өглөө өдөр зогссон тий. Тэгээд зөндөө гоё номын авч зураг зарсан. Тэгээд аймар халуун өдөр байна. За, тийм аргалаар хийсэн номын авч зураг маань болохоор бид нар олсон орлогоо төсөлдөө зориулах гэж байгаа. За, энэ болохоор манай Муйсын асар байрлаж байна. Хамт харцгаая юу байгааг. За, энд манай ном брендийн мерч бүтээгдэхүүнүүд байна. Tote bag байна, үзэг байна. Дэвтэр байна. Карт хийдэг юм байна. Ийшээ гоё аяганууд байна. За, энд ингээд манай сургуулийн номнууд байна. Зурагнуудаа. Хүмүүс аягүй их ном авч байна. За, манай клубын хэсэг болохоор энэ байгаа. Бид нар 22 онд гаргасан Visualize Society-гийнхаа зурагнуудыг ингээд наачихсан байгаа. За, тэгээд манай хэсэг дээр болохоор манай номын хувцас зураг зарагдаж байна. А энэ аймар хөөрхөн. Max Weber юу вэ? За, эдгээр нь болохоор манай Re Paper Studio-гийн номын авч зурагнууд байгаа. За, эдгээр нь болохоор манай Re Paper Studio-тай хамтран гаргасан номын авч зураг. Энэ манай клубын лого байна. Энийг уншуулах юм бол манай клубын мэдээлэл, манай төслийн мэдээлэл гарч ирнэ. Тэгээд зөндөө олон гоё зурагтай. Ар талын үгнүүд нь бас өөр өөр байгаа. Энд манай стикернүүд байна. За, манай хэсэгт зарагдаж байгаа номнуудыг харъя харах уу? Социологийн тэнхимийн номнууд байгаа. За, чи гоё номнуудад танилцуулж. За, сайн байна уу? Намайг Цогточор гэдэг. Би залуу социологч клубын гишүүн байна. Би одоо 2 дугаар курсын оюутан. Би 19 настай. За. Энэ миний өөрийн минь зарж байгаа ном. Оёсуми Пүн Пүн гээд манга байна. За, энэ ном бол Монголын нийгмийн тухай гэдэг нэртэй. Тэгээд 20 дугаар зууны Монголын нийгмийн тухай нийгмийн асуудлуудын талаар ерөнхийдөө агуулсан Күн Самбуу профессорын маань бичсэн ном байна. За, энд бол Аяримын судалгааны тайлан байна. Бас нэгэн судалгааны тайлан байна. А энэ нь бол олон нийтийн санал бодлын социологи гээд ерөнхийдөө олон нийт болон нийгмийг бүрдүүлж байгаа тэрхүү олон нийт гишүүдийн талаарх судалсан социологийн онол болон эрдэм шинжилгээний материалыг агуулсан ном байгаа. За, энэхүү ном бол оюутанд зориулсан зөвлөгөө гээд яг социологийн шинжлэх ухаан гэхээс илүүтэйгээр шинээр оюутан болж байгаа хүмүүс болон ерөнхийдөө оюутнуудад зориулж цаашдаа яаж суралцвал яавал үр дүнтэй байх талаар агуулсан. За, энэ социологийн цуврал лекц гээд бас ном байгаа. Ихэвчлэн угаасаа л яг нэрэн дээрээс ойлгомжтой байгаа. Социологийн талаар агуулсан цуврал лекцүүдийг ингээд энэ ном дээр бичсэн. За, энэ нийгмийн ажлын ном. Энэ талаар бол би сайн мэдэхгүй. Яагаад гэвэл би социологийн оюутан байгаа. За, бусад номнууд гэвэл яг социологитой холбоотой гэхээсээ илүү ихэвчлэн бусад уран зохиолын болон нийгмийн амьдралын талаар, нийгмийн асуудлуудын талаар агуулсан номнууд ингээд зарагдаж байгаа. За, энэ бол социологийн сэтгүүлүүд. За, эдгээр дээр бол ихэвчлэн социологитой холбоотой социологийн эрдэм шинжилгээний материалуудыг ихэвчлэн агуулсан байгаа. Эдгээр бол манай номнууд биш. Тэгээд өөр тайван да. Номын баяр ямар болж байна? Ямар ямар ном авсан? Аа, номын баяр их сайхан болж байна. Тийм, бас эсвэл бас одоо харахад бас юм жоохон хүмүүсийн тоо нэмэгдсэн байна. Асар их нэмэгдсэн байна. Яг хүмүүсээ сонирхсан сурууд яг сайн миний гомд зохиолчийн. Хотчлолт их сонирхоод очиж авлаа. Бас миний гомби бас зохиолч бас юу нэг гоё таалагдлаа. Зарж байгаа нөхцөл байдал нэг гоё таалагдлаа. Бас өөрийнхөө сэтгэмжээр тийм авангард машин тавьсан байна. Тэгээ имэйл тавьсан байна. Тэгэхээр хүмүүс яхаа аргагүй давхар сонирхож байна. Өөрийгөө татаж чадж байна. Зохиолын нэр нь хүртэл өөрөө их онцлогтой болж тийм байна даа. Тэр наснаас болохоор энэ болохоор энэ бас мэргэжлийн өөр курс оюутан байхгүй. Өдөр төгсөх курс оюутан яг энэ мэргэжлээр социологийн мэргэжлээр тэгээ бас дэмжиж бас тодорхой хэмжээний бас номыг авлаа, стикерийг авлаа. Баярлалаа. За, сайн байцгаана уу. Намайг Даваадорж гэдэг. За, манайх МУИС-ийн Монгол судлалын хүрээлэний асраас мэндчилж байна. Одоо энэ манай асарт бол МУИС прессийнхэн байна. Энд ингээд Монгол судлалын хүрээлэнхэн байна. Энд залуу социологчид гэдэг клубийнхэн ингээ хоёр асарт 3 өдрийг хамтдаа өнгөрөөж байна. Тэгээ номын баяр, энэ жилийн номын баяр тийм маш өргөн хүрээтэй, нэлээд хүн ихтэй харагдаж байна. Тэгээд нөгөө талаасаа яг ингээд бид нарт ингээ асарт зогсож байгаа сэтгэгдэл бол хүмүүс яг тийм авах зүйл нь маш тодорхой тийм байдал бол ажиглагдаж байна. Өмнөх жилүүдэд бол эхлээд үзээд дараа нь ингээд авдаг байсан бол энэ жил бол шууд ингээд авах зүйлүүдээ маш тодорхой болгосон. Тэгээд тийм ярьж байгаа нь тийм номын баярын цар хүрээ илүү өргөн, тэгээд зорилго нь ч гэсэн илүү тодорхой болсонтой холбоотой болж бодож байна. Та гоё номнуудаас санал болговол. За, манайхаас одоо хамгийн санал болгох ном гэвэл Монгол хэл судлалын 15 боть гээд 2022 онд гарсан тэр цагаан 15 боть бүтээл байна. За, тэгээд энэ бол нөгөө Монгол хэл судлалаар судалгаа шинжилгээ хийдэг МУИС, МУБИС, шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэн гэсэн гурван байгууллагын эрдэмтэд хамтарч бичсэн ийм бүтээл байна. За, мөн энэ Манжийн хуучин 10 Манжийн хуучин 10 данс гээд бас бүтээл байна. Манжийн тэр дусал бэнтгүй үеийн үсгүүдийг үсгээр дусал бэнтгүй бичгээр тийм түүхийн сурвалжийг монгол хэл рүү хөрвүүлж эрдэм шинжилгээний галигтайгаар гарсан ийм бүтээл байна. А мөн энэ профессорын өвүүдийн дугаарууд байна. А энд бас тийм шилдэг өвд цувралаар гарсан. Одоо энэ хамгийн сүүлд гэхэд энэ Гүнжийн Сүхбаатар гуайн дөрвөн боть байна. Энэ бол бас онцлог бүтээл байна. Баярлалаа. За, баярлалаа. Сайн байна уу? Аймар халуун байна. Зөндөө зорсон. Тоолж үзүүлэх үү? Тэгээд л боллоо. Тэгээд хараарай. Бид нар аймар халууцаж гин. Тэгээд ерөнхийдөө бол юм маань зөндөө зарагдаж гин. Их амжилттай явж байна. Ее! Гоё энэ, мууртай болсон. Одоо ингээ аваа явах гэж байна. Гоё байна. Халуун байна. За, өөр чи хэлэх вэ? Гоё байна. Хавчуурга маань их зарагдаж байна. Их баяртай байна. Хай, сайн уу? Дажгүй зарагдаж л байна. Сая нэг хоёр ном зарлаа. Тэгээд өөр нам тавина да. Хамраас цус харж байна. Бусдаар бол дажгүй л байна. За, манай клубын дэги байна. Хичээлээ сууж байгаа хүүхдээ байна. Номын баяр ямархуу болж байна? Оо, аймар гоё болж штэ. Аймар олон хүмүүс харсан чинь аймар гоё байна. Яа. Манай номын хавчуургуудыг ирж сонирхоорой. Аймар гоё байгаа шүү. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе. Баярлалаа. Нөгөө зүгээр ингээд Ядаж мадраад бараг шамцаа чи. Орчууд бол аймар зүгтэй. За, бид нар сая юмнуудаа хураагаад бүгдийг ингээд аваад ирлээ. Одоо ингээд танхим руу хураах гэж байна. Үгүй, бичлэг гарахгүй цаашаа харчлаа. Яана. Хайч чуу. За. Ой, надад.